сарын 14 буюу өнгөрсөн бэмб гарагт замын уудын эдийн засгийн чөлөөт үсийг байнга ажиллаханд шилжүүллээ. Монгол улсын экспорт импортын гол хаалга болсон замын уудын чөлөөт бүсийг байнга ажиллаханд оруулснаар эхний 10 жилд дотоодын нийт бүтээгдэхүүн 10% өснө гэж тооцож байна. Мөн 2025 гэхэд 9400 ажлын байр шинээр бий болж 2500 нэр төрлийн бүтээгдэхүүнийг Монголд үйлдвэрлэх гэсэн шашгатаагаар дэлхийн зах зээлд гаргах боломж бүртгэнэ. Хамгийн ихний үр дүн нь хил дээр үсэт байгаа ачаа тээврийн бөөгнөрл үгүй болно гэж үзэж байгаа юм а. Чөдөртэй хэмээн цолдогдож ирсэн ч чөлөөлөгдсөн бүсийн нээлтийн мэдээллийг одоо үзүүлээ. Замын үд эдийн засгийн чөлөөт бүсийг 900 гаталбат байгуулах шийдвэр 2004 онд гарч байлаа. 2011 онд баталсан ерөнхий төлөвлөгөөний дагуу улсын төсвийн 6.5 тэрбум төгрөг бүгд найрамдалтай тартуулсан өнгөлтөө зээлийн 58.8 сая долларын санхүүжилтээр 48,000 талбад шинээр автсан холбоо тохиолдол, усан хангамж ариутгах татварга, тахилгаан хангамж дулааны станцын барилга байгууламжийг барьж улсын комисс төлөөлөгөө өгчээ. Гэвч олон жил ашиглалтгүй байсны улмаас чөлөөт бүсэд хийгдсэн зарим бүтээгдэхүүнүүд илэгдэж хорогдох нөхцөл байдал үүсээд байна. Монгол улсын шатарсад амар сайхан өнгөрөх 5 дугаар сард замын үйл цомонд ажиллах үеэр чөлөөт бүсийн үйл ажиллагаатай танилцж байнгын ажиллагаанд оруулахаа мэдгдсэн. Улам орон засгийн газар 223 дугаар тогтоол гарч өнгөрсөн бием гарагаас байнгын ажиллагаанд шилжүүллээ. Хэрвээ бид бас энэ чөлөөт бүсүүдээ олон жилийн өмнө ашиглалтанд оруулаад үйл ажиллагаа жигдүүлсэн байсан бол өнөөдөр хэлгаалттай холбоотой бараа бүтээгдэхүүний одоо бүгнөрлөлт үгжил үнийн өвчл гэдэг асуудал яригдахгүй байх бас. Тэгэхээр одоо анх шийдвэр гарснаас хойш 17 жилийн дараа энэ чөлөөт бүсийн замын үүдэн чөлөөт бүсийн үйл ажиллагаа албан ёсоор байнгын үйл ажиллагаатай болж хөрөнгө оруулагчид, бизнес эрхлэгчид, аж ахуй эрхлэгчид гадаад дотоодын одоо хөрөнгө оруулалтын хамтын ажиллагааг дэмжих зөвхөн одоо замын үүд гэдэлтгүй энэ манай улсын асуудал шиг Ази Европыг холбосон эдийн засаг замын одоо гадаад худалдаа ачаа тээвэр логистикийн томоохон юм зангилаа болох боломжтой байгаа. Тэр ихлэл өнөөдөр ингээд тавигдж байна гэж үзэж байгаа. Манай улсын эдийн засаг уулуурхахаас хэтих хямралтай. Дэлхийн зах зээлд эрдэс бүтээгдэхүүний өмнө унахад л төсвийн орлого бүрдүүлж буурч эдийн засгийн нөхцөл байдал хүндэрдэг. Өнгөрсөн хугацаанд эдийн засгийг төрөлжүүлэх тухай ярьж ирсэн ч төдийлөн үр дүнд хүрээгүй. Тэгвэл энэ нэмэлт байдлыг өөрчилж эдийн засгийг олон тулгуурт болгоход чөлөөт бүсийг үзүүлэх үр өнөлөө тун чухал үүрэгтэй юм а. Эдийн засгийн ач холбогдол бол төгөлний их байгаа. Манай чөлөөт бүсийн онцлог бол ганцхан замын үйл чөлөөт бүс 900 га газар дангаараа байхгүй. Зэрэгцээд ирээний чөлөөт бүс 900 га газар яг адилхан хэмжээтэй байгаа. Тэгээд 10 сард 2 улсын засгийн газрын ирээний болон замын үүдийн эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулах хэлэлцээр хийсэн байгаа. Уг хэлэлцээрийг их хурдаар 10 сард тохирхон батлагдсанаар хүчин төгөлдөр болж мөрдөгдөж эхлэн ингэснээр хоёр улсын одоо хоёр чөлөөт бүсийн хамтын ажиллагаа нэгтгэх юм аа. Тэр эдийн засгийн хувьд бол Монгол улсын хувьд одоо ажлын байр нэмэгдэх те. За одоо импортыг орлого бүтээгдэхүүн нэмэгдэх, экспорт одоо нэмэгдэх. За тэгээ гадны хөрөнгө оруулалтууд, дотоодын хөрөнгө оруулалтууд ч их нэмэгдэх гэх мэтчлээ. Маш олон талын одоо ач холбогдолтой байгаа. Бүгд нарцтар тулс бол чөлөөт бүссийн өвчлөөрөө дэлхийд төрүүлдэг ариун эрх туршлагатай. Үүний араас Казахстан улс ордгоо. Тус улсын хувьд сүүлийн жилүүдэд хүн амын төвлөрөл газар нутгийн онцлогтойгоо уялдуулан чөлөөт бүсийг нээж зарлах болсноор гадны төрлийн хөрөнгө оруулагчдыг хамгийн ихээр татж байгаа. Манай улсын хувьд ч бүгд нарцтар тулстай хамтран чөлөөт бүсээ хөгжүүлж гадны хөрөнгө оруулалтыг татах нь бидний энэ төргүүний зорилго болж байгаа юм аа. Монгол улстай харилцах харилцааг хятад улс өөрийн гадаад бодлогийн чухал чиглэл болгож чухал аж ахуй болгож өгдөг юм аа. Хятад улс цаашид энэ улс санааны дагуу Монгол улстай бүх талын найрсаг харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлсэн төлөө зүтгэх болон түүний дотор эдийн засгийн хамтын ажиллагаа бол бидний хамтын ажиллагааны чин дардаг чухал нэг хэсэг юм аа. Хятад улс Монгол улстай харилцан ашигтай, харилцан хүртээмжтэй энэ зарчмаар эдийн засгийн хамтын ажиллагааг улам бэхжүүлэхийн төлөв байна. Чөлөөт бүс гэж зарлах бас байнгын үйл ажиллагаанд оруулах нэг хэрэг. Харин түүнд тохирсон тухайлсан хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх нь хамгийн чухал асуудал болж байгаа юм. Цаг үеийн нөхцөл байдлаа уялдуулж чөлөөт бүсийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай болсон. Ингэхдээ чөлөөт бүсэд үйл ажиллагаа явуулах аж ахуй нэгжүүдэд тавих шаардлага, тэдэнд үзүүлэх татварын дэмжлэг зэргийг нарийн тодорхой зааж өгөх шаардлагатай. Тэр бүхэл чөлөөт бүсэд ямар бүтээгдэхүүнийг
хэдийн хэмжээгээр үйлдвэрлэх вэ гэдэг нарийн тооцоо судалгаа гаргах, түүнд үндэслэж байж, хуулийн төсөлд тодорхой зүйл заалтыг оруулах хэрэгтэй гэж үзэж байна. Төлөөт бүсдэр ямар бүтээгдэхүүнийг хэдийн ямар хэмжээтэй үйлдвэрлэх юм бол өөрсөлтөөс ийм бүтээгдэхүүнд үйлдвэрж болох вэ гэдгийг наривчсан судалгаа гэж Улсын хурлын байнгын хороонд бидэнд танилцуулаач гэж хүсэж байна. Байнгын хороог төлөөлж явж байгаа хүний хувьд байнгын хороо бүх талаар та бүхний ажлыг дэмжиж ажиллана гэдгийг албан ёсоор хэлье. Нэг. Хоёрдугаарт энэ хөрөнгө оруулахаар ирсэн хөрөнгө оруулагч та бүхэнд Монгол улс бас сүүлийн хэдэн жилийн хугацаанд бол хөрөнгө оруулагчтайгаа бүрэн харьцдаг ярьж бодлсон ийм бодлогод явж байсан энэ мочоос эхлээд энд юу бүгд үсэг нээж байгаа тоо бүгд бол энэ бодлого хөрөнгө оруулагч нарт байнгын урдчлалт тогтвортой байдлыг бий болгохын төлөө Монгол улсын их хурл засгийн газар ажиллаж эхэлсэн гэдгийг бас таавганд хэлээд Монгол улс руу дахин хөрөнгө оруулаач гэж хичээнгүйлэн гүсч уриалж байна. Монгол үндэсний хөдөлтэй аюулгүйдрийн танхим болон замын үдийн чөлөөт бүсэд хөрөнгө оруулагчдын нэгдсэн зөвлөл Амарбаатар дарагтай хамт олонтой би бас ойрхон ажиллаж байгаа. Энэ нөхдөд маань их олон жил хүлээсэн байдгийн бэлээ. Өнөөдөр төр төсөг өөрөө манлайлаа санаачлаад энэ үйл ажиллагааг эхлүүлэх гээд үйл ажиллагааг нь тогтворжуулах гээд байж байгаа талархаж байгааг бас илэрхийлж байгаа. Энэ эцсийн эцэст энэ хідэн хүний нэг хэсэг бүлийн ашиг сонирхлын тухай асуудал ш. Монгол улсын эдийн засгийн үүд хаалга нэгдэж байгаа гэдэг энэ одоо томоохон үйл явдал юм байна. Чөлөөт бүсийн шинэ мастер төлөвлөгөөнд үндэслэн газар эзэмшүүлэх, ашиглах, төсөл сонгон шалгуулалтаар нийтдээ 59 хөрөнгө оруулагчдад 101.4 га талбайг эзэмшүүлжээ. Уг газруудыг газар ашиглалтын байдлаар нь ангилж үзвэл 7 га нь аялал жуулчлал, 47 га нь үйлдвэрлэл, 20 га нь худалдаа үйлчилгээ, 25 га нь агуулгах логистик, 1.4 га нь шатхан түгээх станцын зорилт юм а. Цаашид энэ тоо нэмэгдэж 900 га газрыг бүгд нь ашиглаж таарна. Өнөөдөр хөдөөд хоньны нөхө боол бохны өмч хүрхэвэлсэн шууд хогтор хагидах хэмжээнд хүрчээ. Тэгвэл чөлөөт бүсэд малын гарлаа түгээдэд анхан шатны боловсруулалт хийх чиглэлд хөрөнгө оруулалтыг татчихад бол ажлын байр нэмэгдэхээс гадна валютын өсөлтийг нэмэгдүүлэх боломжтой гэж харж байгаа юм а. Монголоос гарч болох бүтээгдэхүүн бол хөдөөч хангалттай бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг магадгүй чөлөөт бүсдэр хамтсан үйлдвэрлэлийг хийгээд ятгийн зах зээл рүү экспортлох юм бол маш том боломж гэж бид харж байгаа. За гуравтх нь бол одоо хаанч одоогийн аялал жуулчлал гэж маш том хэсэг байдаг. Аялал жуулчлал одоогийн хилийн багнууд дээр хятадын талд бол одоогийн уламжлалт аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүд байдаг. Жилдээ нэг 2-5 сая жуулч ирдэг. Бомбт бүр дээр шүү дээ. А эндээс бид одоо магадгүй өдрийн аялал жуулчлал, хил тамсаа аялал жуулчлал гэдэг аялал жуулчлалын бүтээгдэхүүн үүсгэх юм бол зөвлөлийн дэд төсвөө цаанаа өшөө илүү ажлын байр, өшөө илүү шууд нөгөө иргэдэд орлого болж хүрдэг юм. Энэ бүгдийг бид зэрэгцүүлж хийх ёстой. Чөлөө төсөйг бол Ахуй замын үд өнөөдөр нэгж байгаа боловч энэ эдийн засгийн хамтын ажиллагааны бүс гэдэг утгаар харах ёстой байхгүй. Энэ дандаа хамт байх зүйл юм байлээ. Хятадтайгаа Монгол Улс хамтарж ажиллаж эдийн зах зээл руугаар. Бүгд нэг стартуусын өнгөлтөө зөвлөх хүрээнд шинэ дулааны станц байгуулсан. Уг станцын чөлөөт бүс төдийгүй тухайн бүс нутгийн дулааны хэрэгцээг бүрэн хангах боломжтой юм а. Гэвч уг станцын тохирох гэхэд шаардлагатай 1.5 тэрбум төгрөгийн асуудал шийдвэрлэгдэх байсан юм а. Мөн ариутгах татварга усан хангамж цахилгааны дэд бүтцийг богино хугацаанд шийдвэрлэх шаардлага үүсээд байжээ. Төвл өнгөрсөн хугацаанд засгийн газрын нөөцөөрөнгөөс эдгээр ажлуудад шаардлагатай байсан санхүүжилт гаргаснаар энэ намар дулааны станц бүрэн хүчин чадлаараа ажиллахаар болжээ. Ийхүү цахилгаан дулаан зэрэг дэд бүтцийн уламжлалт асуудал шийдвэрлэгдсэн учраас чөлөөт бүсэд газар эзэмшиж байгаа аж ахуйн нөхцөлийн үйл ажиллагаа жигдэрч цаашид 7.5 бүтээн байгуулалтын ажил эхлэх боломжтой болж байгаа юм а. Монгол Улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ Улаанбаатар хотын 2021-ээс 22 оны өвөлжилтийн бэлтгэл ажлыг хэрхэн хангаж байгаатай танилцлаа. Гэр хорооллын хэрэгжийг дулаан өвөлжүүлэх, цаашлаад агаарын бохирдлыг бууруулах зорилтын хүрээнд шахмал түлшний хяналт хэрэгцээ нөөцөд нэн тэргүнд анхаарлаа хандуулсан байна. Нийслэлийн өвлийн хэрэгцээг бүрэн хангах боломж бүрдснээс гадна 50% хямдралт өгнөр борлуулах юм байна. За 2021-2022 оны нийслэлийн хэмжээнд 170 сая төгрөг шахмал түлш